нь эрхэм мөндөд үзэгчтэй Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхлэхэд бэлэн болоод байна. Бид энэ цагт Reuters агентлагийн албаасныг сурвалжтайгаар олон улсад болж буй чухал үйл явдлуудыг танд хүргэдэг билээ. Дэлхийн банкны 2 жил тутам явуулдаг судалгаагаар манай урд төршийн эдийн засгийн өсөлтийг энэ онд 2.8% байна гэж тампалсан байна. Энэ нь дэлхийд эдийн засгаараа 2-т ордог тус улсын хувьд өнгөрсөн 30 жилийн түүхэнд анх удаа бүс нутагтаа эдийн засгийн хөгжлөөрөө сүүл татаж байгаа хэрэг юм. Дэлхийн банкны явуулсан судалгаагаар Хятадаас бусад Ази, Номхон далайн бүс нутгийн орнуудын эдийн засгийн өсөлт сайжирсан үзүүлэлтэй гарсан байна. Тодорхойлбол Зүүн Ази, Номхон далайн бүс нутгийн хөгжиж буй орнуудын эдийн засаг энэ онд 5.3% хүрч өснө гэж тооцолжээ. Энэ нь өнгөрсөн жилээс 2.6% өссөн үзүүлэлт юм. Харин бүс нутгтаа сэргэлтээрээ тэргүүлж байсан бүгд найрамдах Хятад ад улсын өсөлтийг энэ онд 2.8% хүрэх төлөвтэй гэж тооцолсон нь өнгөрсөн оны 8.1% өсөлттэй харьцуулахад огцон буурсан үзүүлэлт болж байна. Мөн өнгөрсөн 30 жилийн турш бүс нутагтаа тэргүүлдэг байсан Хятадын эдийн засаг 1990 оноос хойш анх удаа Ази, Номхон далайн бүс нутгийн бусад орнуудаас хойгоор чагсаж байгаа нь энэ юм. Хэдийгээр манай урд төршийн онд эдийн засгийн өсөлтөө 5.5% хүргэн гэж тооцолж байсан ч цар тахлын эсрэг баримталж буй чангатуу бодлого дээр нэмээд тус усад үүсэт буу үл хөдлөх хөрөнгийн зах зээлийн хямралаас болж эдийн засгийн өсөлт нь хүлээлтээс 2 дахин буурахад хүрээд байгаа юм. Мөн Хятад улс Ази, Номхон далайн бүс нутгийн эдийн засгийн 86%-ийг дангаараа бүрдүүлдэг тул тус улсын эдийн засгийн огцон буурлалт нь бүс нутгийнхаа эдийн засгийн өсөлтийг хошин чангааж байна гэж Дэлхийн банкнаас мэдгджээ. Өөрөөр хэлбэл Хятадыг оролцуулалгүйгээр тооцоход 5.3% байсан Ази, Номхон далайн бүс нутгийн эдийн засгийн хөгжил Хятадыг оролцуулаад 3.2% болж буурсан байна. Төрөн хэлсэнчлэн Хятадын эдийн засагт тэг ковид бодлого болон орон сууц үл хөдлөх хөрөнгийн салбарын хямрал нэмэлт дарамт учруулж байгаа. Тухайлбал Хятадын засгийн газрын статистикийн мэдээснээр манай урд төршийн 70 гаруй хотод шин орон сууцны өмнөх онд тооцоолж байснаас 1.3% буурч нийт үл хөдлөх хөрөнгийн зээлийн бараг 3/1 нь найдваргүй зээлийн ангилалд багтсан байна. Ази, Номхон далайн бүс нутагт эдийн засаг дээшилсэн үзүүлэлттэй байгаа бол барууны орнуудад нөхцөл байдал эсэргээрээ тун хүнд байна. Тухайлбал Орос, Украиний дайнаас болж Хятад, Турк, Оросоос бусад дэлхийн ихэнх улс орнуудад зээлийн хүү нэмэгдэж, инфляц үргэлжлэн олон улсын валютад ам долларын эсрэг үн цэнэ алдаж байгаа юм. Жишээ нь гэхэд уржигдар Хятадын валют арилжааны төвүүд дээр ам доллартай харьцах юаний ханш сүүлийн 28 сарын дотор хамгийн доод хэмжээндээ хүрсэн байна. Мөн евро, төдийгүй фунт, йен, швейцар франк зэрэг валютын ам доллартай харьцах ханш унаж, Америк долларын ханш чангарч байгаа нь манайх шиг улс орнуудад үл төлбөрөө барагдуулахад улам л хэцүү болгож байгаа юм. Тиймээс дэлхийн нийт Орос, Украиний дайнд хэтэрхий өндөр төлөөс төлж байна гэж эдийн засгийн хамтын ажиллагаа ба хөгжлийн байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Матиас Корман хэлсэн байна. Парист төвтэй тус байгуулах нь өмнө нь дэлхийн эдийн засгийн өсөлтийг эргчлэл 2.8% хүрнэ гэж тооцоолж байсан ч энэ төсөөллөө 2.2% хүртэл буурсан байна. Харин энэ жилийн хувьд дэлхийн эдийн засгийн өсөлтийг 3% гэж тамгалжээ. Мөн эдийн засгийн хямрал урд нь эдийн засгаараа тэргүүлдэг байсан Европын бүс нутагт хамгийн хүнд тусаж байгаа гэдгийг эдийн засгийн хамтын ажиллагаа ба хөгжлийн байгууллагын ахлах эдийн засагч Альваро Сантос мэдээлсэн байна. Тухайлбал тус байгууллагын тооцоолсноор Европын хамгийн том эдийн засагтай улс болох Германы эдийн засаг энэ онд ердөө 1.2% өсөх бол эх онд 0.7% буурах төлөвтэй байгаа юм. Бас Франц, Итали хоёрын эдийн засгийн өсөлт энэ онд 1% ч хүрэхгүй байж магадгүй гэж үзжээ. Өөрөөр хэлбэл эх онд Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн өсөлтийг 0.5%, харин евро хэрэгэлдэг орнуудын өсөлтийг 0.25%-аар буурна гэж тооцоолсон байна. Тиймээс Дэлхийн банкны ерөнхийлөгч Дэлхийн худалдааны байгууллагын ерөнхий захирал тэргүүтэй томоохон эрхмөд Дэлхийн эдийн засаг хавцлын ирмэдээр ирээд байгаа гэж анхааруулад байгаа юм. Тэгвэл манай улсын хувьд Дэлхийн банк Монгол улсын эдийн засгийн 2022 оны өсөлтийн төсөллөө 2.5%-аас 2.4% болгон буруулсан. Ийм буурхад манай улсын хөлийн бомтын саатал Дэлхийн эдийн засгийн өсөлт сулрах төлөв. Мөн импортын хүнс шатхуун бордооны үнийн өсөлт зэрэг асуудлууд нөлөөлсөн байна. Гэхдээ 2023-аас 2024 онд оюут толгой төслийн гүний уурхай ашиглалт орохтой холбоотойгоор эдийн засгийн өсөлт эрчимжиж эх онд 6% хүрнэ гэж тооцоолсон байна. Гэхдээ Украиний дайн бүгд найрамдах Хятад ад улсын тэг ковид бодлого хэдийн ирэх хугацаанд үргэлжлэх мөн өндөр хөгжилтэй орнуудын мөнгөний бодлогын төлөө хүлээлтээс илүү эрчимтэй чангарах зэрэг хүчин зүйлсээ шалтгаалan манай улсын төлбөрийн тэнцэл модож төсвийн алдагдал нэмэгдэх мөн инфляцийн дарамт эрчимжих эрсдэлтэй гэдгийг Дэлхийн банкны зөвхөс анхааруулад байна. Ийхүү Дэлхийн эдийн засгийн сүүлийн үеийн мэдээллийг та бүхэндээ тайлан хүргэлээ. Үргэлжлүүлээд дараагийн мэдээллийг хүргэе.
Украины цэсэн бүс нутгууд болох Херсон, Луганск, Донецк, Запорожийг Оросын холбооны улсад нэгдэх тухай санал хураалт өнгөрсөн баасан гарагаас эхэлсэн. Эдгээр мужуудад Оросын холбооны улсаас томилогдсон удирдлагууд санал хураалт явуулах тохиролцоонд хүрээдсэн юм. Ийхүү санал хураалтын дүнгээр эдгээр мужууд Оросын холбооны улсад нэгдхийг дэмжсэн үр дүнд хүрсэн талаар хэвлүүд мэдээлж байна. Эдгээр мужууд нь Украины зүүн зүүн өмнөд хэсэгт байрладаг бөгөөд Украины газар нутгийн 15% эзэлдэг барууны эслэхний дүр хэсгсэн цохон байгуулттай гэж нэрлээд байгаа энэ санал хураалтын үр дүн одоо ийхүү гарсан байна. Тодорхойлбол Луганскийн иргэдийн 98.4% нь Оросын холбооны улстай нэгдэх санал өгсөн бол Запорожийн 93.1%, Донецкт 99.2% та байгаа юм байна. Харин Херсонгийн иргэд 87% гарангаар Оросын холбооны улстай нэгдхийг зөвшөөрсөн байна. Ийхүү тус дөрвөн бүс бүгд Оросын холбооны улсад нэгдхийг зөвшөөрсөн гэсэн илт давуу дун гарсан байна. Ингэснээр украинчуудыг газар нутгаа чөлөөлөх гэсэн орлог буюу одоо өрнөж буй сөрөг тавталх нь Оросын холбооны улс руу халдсан үйл явдал болох талаар шинжээчд хэлж байгаа юм. Украины ерөнхийлөгч Владимир Зеленский өчигдөр хуралцсан нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн үеэр Оросын холбооны улс эдгээр мужид хаард ирээдийг дарамтан доор буюу өөрсдөө альбан хүчээр өөрсдөө ашигтай санал бөглүүлж байна гэж илт шүмжилсэн. Тиймээс тэрээр олон улсын зүгээс Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путинд шаардлагатай арга хэмжээ авахыг уриалсан байна. Түүнчлэн энэ хүн нэгдэх санал хураалт нь Оросын холбооны улс Украиныг хилцээрийн ширээнд суулгах боломжгүй болсныг анхааруулад байгаа юм. Харин Украины гадаад хэргийн сайд Дмитрий Кулеба Европын холбоог нин даруй Оросын холбооны улсын эсрэг нэмэлт хориг арга хэмжээ авахыг шаардуулж, одоо үүсэт бүх нөхцөл байдлыг үл таваас тэд өргөжлүүлэн энэ мэт хууль бус үйлдэлээ тэлсээр байх болно гэж хэлжээ. Нөхцөл байдлын тухай гэх юм бол Луганск, Донецк, Херсон, Запорожийн иргэд мучаас гарах гэж олноор оролдож байсан тухай хэвлүүд бол дамжуулж байгаа юм. Түүнчлэн Украины ард иргэдийн хэлснээр сүүлийн үед амьдрахад улам төвөгтэй чанга болсон гэж тэд мэдгдсэн байна. Энэ үйл явдал нь 2014 онд Кримийг мөн л олон нийтийн санал асуулгаар Оросын холбооны улсад нэгтгэснээс өөрсгүй үйл явдал болж байгааг шинжээчд эргэн сануулж байна. Тухайн үед Оросын холбооны улс Кримд хяналтаа тогтоосны дараа санал хураалт явуулж 97% дэмжлэгээр Крим салан тусаарлаж байсан. Энэ сард Украины сөрөг тавталгаа амжилттай өрнөж Харьков мужид Оросын холбооны улсын цэргийн хүчний эсрэг байлцсны дараагаар уг санал хураалтыг явуулах шийдвэр гарсан. Үүнтэй зэрэгцээ Владимир Путин яг одоо 7 хоногийн өмнө цэргийн дайчилгааны мэдээлэл гаргасан нь Оросын холбооны улсад эсэргүүцлийн чагсаал өдөөгд байгаа юм лээ. Тэгвэл энэ мэдээлэл тодорхой асуудал дагуулсныг Кремлээс хүлэн зөвшөөрсөн байна. Тодорхойлбол олон Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн хэвлэлийн төлөөлөгч хэлэхдээ ерөнхийлөгчийн зарлигийг буруугаар эргүүлсэн тохиолдол бий. Гэхдээ энэ бүх алдааг залруулах арга хэмжээ авна гэдгээ мэдгдсэн байна. Мөн цэргийн дайчилгааны тухайд урд нь цэрэгт явж байгаагүй болон аль эсвэл хит өндөр настай юм уу? Тэр бүхэл хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг хүртэл дуудаж байна гэж хэвлүүд худал ташаа мэдээлэл тарааж байна гэж Кремлээс шүүмжлээд байгаа юм. Харин үүнийг барууны эвслээс няцаасан бөгөөд одоогоор цэргийн дайчилгааны эсрэг тэмцэнээс болж Оросын холбооны усад 2000 гаруй хүн саатуулагдаад байгаа талаар хэвлүүд мэдээлээд байна. За өргөжлүүлэн дэлхийн өнцөг булнбарт болж буй онцлог үйл явдлуудыг Reuters агентлагийн аль биесний их сурвалжтайгаар гэрэл зургийн мэдээнээс хамтдаа харцгаая. Thank you.
Монгол улсын ерөнхийлөгч засгийн газраа ерөнхий сайдтайгаа зөрчилдөж, дорвитой шийдвэрт хүрэхгүй байна гэж үзэж, парламентад тараагаад байсан. Ингэснээр бүх нийтийн сонгуулийг явуулж, барууны үзэлт эвсэл ялалт байгуулсан байна. Хэрэв энэ удаагийн сонгуулаар Италийн ахан дүүс намын дарга Жоржо Мелони ерөнхий сайдаар сонгогдох юм бол Итали улс түүхэндээ анх удаага эмэгтэй ерөнхий сайдтай улс болох юм. Өнгөрсөн ямга эрэгт болсон бүх нийтийн сонгуульд 45 настай Жоржо Мелони Италийн ахан дүүс намаар удирдуулсан барууны төвч үзэлт эвсэл ялалт байгуулсан. Ингэснээр дэлхийн 2-р дайнаас хойш анх удаа барууны үзэлт амгаалсан Италийн засгийн газар бий боллоо. Гэхдээ Италид ерөнхий сайдыг ерөнхийлөгч томилдог тул барууны эвслийн ялалт Мелонид ерөнхий сайдын судлыг авчрах магадлал 100% биш гэж гадаадын хэвлэлд онцолж байна. Итали улс ерөнхий сайдаа ирэх сард багтаан тодруулах юм. Тэрбээр дөрөвсдийн эсрэг бодлого болдог. Бэлгийн цөөхөн эрхийг дэмждэггүй төдийгүй Муссолинигийн шүтэмжрэгч гэж цолдогдож байсан удаатай. Учир нь тэрээр Муссолиниг сайн улс төрч төдийгүй улсынхаа төлөө үнэнчээр зүтгэсэн хүн гэд түншиг сайн улс төрч Италид сүүлийн 50 жил гараагүй гэж хэлж байсан удаатай. Итали нь Европт дотоодын нийт бүтээгдэхүүнээрээ дөрөвт ордог хүчирхэг эдийн засгийн улс. Нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 31,600 ам.долларт тэнцдэг бол манай улсын хувьд ердөө 40,000 доллар байдаг байна. Энд Итали иргэн барууны үзэлтэй эдийн засгийн газартай болж байгаа нь засгийн газартай болж байгаа нь Европт барууны үзэл иргэн сэргэж байгааг харуулж байна гэж гадаадын хэвлэлд онцолж байна. 4 жилийн өмнө Италийн ахан дүүс нам дангаараа парламентийн дээд дот танхимын ердөө 4% бүрдүүлж байсан бол бусад барууны үзэлтэй намуудтайгаа нэгдэж эвсэл байгуулснаар энэ тоон 44% болтлоо өссөн байна. Ингэснээр Италийн парламентийн дээд дот танхим барууны үзэлтэй эвслэр удирдуулах болж байгаа юм. Харин нөгөө талд зүүнийн эвсэл 26% бүрдүүлсэн байна. Судлаачдын тайлбарлаж байгаагаар Италийн ахан дүүс намаар удирдуулсан барууны эвсэл хагаралтгүй нэгдэж чадсан нь иргэдийн итгэлийг авчирсан бол нөгөө талд бусад хөчөрхөг байсан намууд хоорондоо ив тэмжингүү байсны одоо улмаас нэгдсэн эвлэл үүсгэж чадаагүй гэж мэдгдсэн байна. Итали нь Европын холбоог үүсгэн байгуулахад гар бие оролцсон төдийгүй НАТОгийн гишүүн орон тул энэхүү ялалт Европын холбоонд зөрчилтөөн үүсгэх эрсдэл агуулж байгааг шинжиж танцуулж байгаа юм. Тухайлбал Мелонигийн хамтран зүтгчид Путин Украин руу дайрхаас өөр аргагүй байдалд орсон тул барууны орнууд Оросын холбооны улсад хориг тавих нь буруу гэж шүмжилж байсан. Төмчлэн Итали нь ковидын улмаас Европын бүсд хамгийн их өртөө улсуудын танд орсон ба Европын холбооноос 200 тэрбум евробын тусламж хүссэн байна. Үргэлжлүүлэн та бүхэндээ олон улсад болж буй үйл явдлуудыг цахим ертөнцид хэрхэн онцолж байгаа талаар товч мэдээлэл хүргэе. Кубад 4-р зэргийн хүчтэй Ян нэртэй хар салхитэгдэж асар их хохирол учруулад байна. Тодорхойлбол уг хар салхинаас болж нэг хүн амиа алдаж 2.5 сая хүн орон гэрээ орхих шаардлагатай болсон байна. Мөн сая гаруй хүн тог цахилгаангүй болсон байгаа юм. Хар салхины хүчээрээ 3-р зэрэгт орох уг хар салхин Америкийн нэгдсэн улсын Флорида мужийг чиглээд байна. Иймд Флорида муж хэдэн хоногийн өмнөс хар салхины эсрэг бэлтгэлээ хангаж эхэлсэн бөгөөд тэрч буухал уржигдар NASA дэлхийн хамгийн том цойлог буюу пуужингаа сарлуу хөргөх Артемис хөтөлбөрөө хойшлуулах шийдвэр гаргажээ. Өчигдөр Оросын холбооны улсаас Европ руу байгалийн хий нийлүүлдэг Nord Stream буюу хойр дурсгалын 1 болон 2-р хоолойнд эвдрэл гарсан байна. Тухай мэдээлсэн байна. Харин үүнийг аль нэг улсын санаатай үйлдэл байж болзошгүй гэж Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен мэдгдээд байгаа юм. Гэхдээ одоогийн байдлаар эдгээр хийн хоолын эвдрэлийн шалтгааныг гүйцэд тогтоогоогүй байна. Хүн төрлөختөө анх удаага дэлхий рүү ойртож буй солирын чиглэлийг өөрчлөх хөлөг бүтээсэн байна. Тодорхойлбол 66 сая жилийн өмнө үлэг гөрвөлүүдийг мөхөөсөн шиг солир дэлхийг чиглэлээ гэхэд бид үүнээс сэргийлж чадхаар болсон юм баяртай мэдээ байгаа юм байна. Дарт буюу давхар солирын биетийг дахин чиглүүлэх дуршлалтын хөлөг 10 сар сансарт ниснээ эцэст солирын чиглэлийг амжилттай өөрчлөн хүн төрлөختний дүүхэндх анхны оролцох болж байна. Хэдийгээр дартын онсон 160 метр солир нь дэлхийд буух эрсдэл байгаагүй ч тус хөлөг уг солирын чиглэлийг амжилттай өөрчилж чадсан байна. 2016 онд болсон Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч сонгуульд Оросын холбооны улсын нөлөө орсон гэж тус ус үздэг. Метагийн хэлснээр Оросын холбооны улсаас ихтэй олон нийтийн дунд суртал ухаалаг явуулдаг эдгээр бүлэг хүмүүс нь өнгөрсөн 5-р сараас эхлэн Европын орнуудыг онсон бөгөөд 60 гаруй баттай их сурвалжтай мэт вэбсайт нээж Украиныг шүүмжилсэн мөн олон улсын Оросын холбооны улсад тавьсан хоригуудыг буруу шаасан нийтлүүдийг гаргаж ижээ. Ингээд Тэнгэр телевизийн гадаад мэдээний алба олон улсын хамгийн сүүлийн үеийн нөхцөл байдлыг багцлан хөргөлээ. Дараагийн мэдээгээр уулзлаа. Түр баяртай.